Шинээр байгуулагдсан хамтарсан засгийн газрын анхдугаар хуультай боллоо. Шинээр зохион байгуулагдж байгаа засгийн газар хэрхэн ажиллах вэ гэдэг талаар Монгол Улсын ерөнхий сайд мэдээлэл хийж холбогдох сайд нарт одоо үүр өглөө. Тэгэхээр хамтарсан засгийн газар бол илүүтэй одоо бодлогоос хэрэгжилт рүү хурдтайгаар одоо төсөл хөтөлбөрүүдэд урагшлуулахаар одоо зориулж ажиллана. Тийм ч учраас энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг боловсруулах ажлыг бол салбын өсөөр иглүүлсэн. Засгийн газрыг бүрдүүлж байгаа гарчсан нам, хүн нам, Монгол ардын намын одоо мөрийн хөтөлбөрүүдэд тусгагдсан одоо заалтууд, зорилтуудыг одоо уялдаа холбоон дээр бол өнгөрсөн хугацаанд бол ажилласан ш. Тулгамдсан асуудлууд нь нэг учраас мөрийн хөтөлбөрүүдийн 80% нь хоорондоо бол уялдах боломжтой гэдэг нь бол бас судалсан ажлын хэсгийн зүгээс бол дүгнж байгаа. За Монгол Улсын ерөнхий сайдын зүгээс холбогдох сайд нарт бол төрийн албаны хуулийг чанд мөрдөж төрийн жинхэнэ алба хаагчдын доктортой ажиллах нөхцөл болцоогоор одоо хангуулахад илүү одоо анхаарах ёстой гэдгийг бас өөрө чиглэл болгосон. Хэдийгээр яамдуудын нэр өөрчлөгдсөн хэдий ч төрдөө одоо тангараа өгсөн төрийн жинхэнэ алба хаагчд нь бол доктортой ажиллаа одоо хийх болцоо бол байгаа. Тийм учраас энд ямар нэгэн уст төржилт байхгүйгээр кабинетийн зарчмаар ажиллах шаардлагатай гэдэг нь бас ерөнхий сайд бол холбогдох сайд нарт үүрэг болсон гэдэг хэлийг. Улс төрийн одоо гурван намын төлөөллөөс бүрдсэн ажлын хэсгийн тусламжтайгаар энэ хамтарсан газрын засгийн газар цаашдаа хэрхэн ажиллах вэ гэдэг чиглэлээр гэрээ байгуулна. Тэгэхээр мэдээж хамтарсан засгийн газрын энэ гэрээ бол өөрөө албачиж их хурлын тогтоол болсноор гэрээг зөрчсөн. За гэрээний үүргээ биелүүлээгүй бол улс төрийн намууд ч гэсэн одоо өөрсдийнхөө улсыг хуралдах бүлгээрээ тэр одоо улс төрийн арга хэмжээнүүдийг авах нийтийн зарчмыг барихгүй одоо байгаа сайд нартаа хариуцлага тооцох асуудал бол мэдээж улс төрийн шийдвэрээр тухайн улс төрийн намуудын улс төрийн шийдвэр гаргадаг дээд байгууллагууд нь өөрсдөө хариуцаад явна гэсэн. Тэгэхээр энэ засгийн газрын гол онцлог бол өнгөрсөн хугацаанд хүлээгдэж байсан олон төслүүд урагшлана. Ямар нэгэн улс төржилт байхгүйгээр кабинетийн зарчмаа барьж бодлогоос хэрэгжилт рүү анхаарах бол бас юм засгийн газар байна. Тэгээ илүү одоо урдтаа, илүү одоо шуурхаа гаргаж байгаа шийдвэрүүд нь иргэдэд одоо амьдралд нь илүү ойртсон. За тэгээ иргэддээ илүү ойртож үйлчилсэн засгийн газрыг бүрдүүлэхэд бид бас кабинетийн зарчмаар ажиллах болно.